Өдрийн мэнд, өдрийн мэнд гэсэн байна те. Цэлээ намсан. За, өнөөдөр нэг саятан тодруулна хэдүүлээ. За, одоо дуу байна уу? За, өнөөдөр нэг саятан тодруулна. Байхгүй гадах юм. Тэ. За, одоо сугалаа нэмж болох уу гэсэн юм. За, одоо яг одоо энэ тохирол явах гэж байгаа сугалаанаас бол авах боломжгүй. Тэ. Бусдаас нь бол авч болно шүү дээ. Гранд цэгийн мэнд одоо явж байгаа сугалаануудаас. Нэг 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 нэг. Сайн уу, Аруна? АЗВГ гэсэн байна. За. Сайн уу, Аруна? Аз 111-ийнхэн байгаа шүү дээ, тэ. Аз 111-ийн тохирол яг одоо явах гэж байгаа шүү. За, одоо энэ нэг гарч ирж байна. Аз 111-ийнхэн байгаа шүү дээ. Аз 111-ийн тохирол яг явах гэж байгаа шүү. За, одоо энэ нэг гарч ирж байна. Нэг, хоёр. За за. Байтугай, тэгвэл микгүй явъя. Сая төгрөг наазтай микгүй явуулахар боллээ. За. Одоо авч болох уу гэсэн маань. За, одоо яг одоо авах боломжтой сугалаанууд бол энэ дээр харагдаж байгаа. Яг одоо авах боломжтой сугалаанууд бол Grand Lotto ZGM дотор. За. АЗ 84 буюу Lexus RX 450 F Sport Full Option автомашин 52 хувьтай энэ сард, одоо энэ 11 сард энэ хоёр машины хоёулангийнх нь тохирол болно. 10,000 төгрөгийн, за, 1000 төгрөгийн хоёр машин байж байгаа те. За, Alphard маань бүр 60%, одоо сүүлийн 40-од л хувь үлдсэн байж тээ те. За, Toyota Alphard машины сугалаа хэзээ явах вэ гэсэн байна. 23-нд явнаа. 23-нд явна. За, тэгээд энэ бол ямар ч байсан одоо тохирлын хугацаанаас өмнө дүүрэх шинжтэй. Ер нь 1000 төгрөгийн машин анханасаа тохирлын хугацаа нь бол цуг зарлагддаг. Тэгээд одоо хугацаанаас өмнө дүүрнэ үү эсвэл дүүрэхгүй байна уу хамаагүй. Яг тэр зарласан хугацаанд тохирол нь явдаг аа. За, дараагийн iPhone 17 Pro утас. За, өчигдөр нэг азтан тодорсон тийм ээ. Өчигдөр нэг iPhone 17 буруу утасны азтанд тодорсон. Өнөөдөр ах нь ирээд аваад явсан. Дарханаас тодорсон. Өнөөдөр хотод байдаг ах нь ирээд аваад явсан. За, өөрөө бол ирэх боломжгүй гээд. За, удахгүй зураг нь орох байх аа. За, энэ дараагийн утас маань одоо ингэ 50% хүрсэн байна. За, саятан, дараагийн саятан АЗ 113. АЗ 113 дээр явж байгаа юм байна. ингээд 50 гаруй хувьтай, бараг 60% та болцсон байна шүү дээ. За, энэ сугалаанууд бол ер нь бүр ерөнхийдөө бүгд 50% та орцсон юм байна. 50%-аас давчихсан сугалаанууд байгаа юм байна да. Альфардын эрх хэзээ өгөх юм гэж. Яаж авах вэ? Эрх өгсөн шүү дээ. 50 50 эрх асуугаад байна уу те? 50 50 эрхийг бол явуулсан байгаа. Яг нөгөө сугалаа авсан дугаарууд дээр л явуулж байгаа. За, энэ өнөөдрийн яг одоо явж байгаа тохирол АЗ 111 өчигдөр ороод дүүрсэн. Өчигдөр ороод дүүрсэн. Өчигдөр өдөр дүүрсэн те. За, өнөөдөр ингээд тохирол нь явж байна. АЗ 111 дээр явж байгаа шүү. Энэний тохирол өнөөдөр явж байгаа. За, дараагийн одоо энэ дээшлүүлж сугалаанууд маань өөрөө өөрсдийн гэсэн кодтой. За, энэ АЗ 111 дүүрээд л дараагийнх нь одоо энэ АЗ 113 гэж нээгдэж явах жишээтэй те. За, тэгээ та бүхэн маань сугалаагаа шалгахдаа өмнө нь АЗ хэд гэж байна. Яг тэрнийхээ тохирлоор л тэрнийхээ кодоор л тохиролдоо оролцоод явж байгаа. За, iPhone 17 Pro утас бол АЗ 12 дээр явж байгаа маань. Alphard маань АЗ 109 дээр явж байгаа маань 1000 төгрөгийн. За, RX маань АЗ 84 дээр явж байгаа маань. За, мэдээж одоо энэ Grand Lotto CGMN гээд вебсайт ийшээ ороод, за, энэ сонирхсан сугалааныхаа доор нь шууд оролцох гэж байж байгаа. За, энэ шууд оролцох дээр нь дарч. За, ингээл утасныхаа дугаарыг хийн, тэгээд цаашлаад юугаа яачин тийм ээ. За, би энэ компани дугаарыг сугалаа авахгүйгээр одоо сугалаа шалгах дээр нь байгаа шүү дээ. Өчигдөр бас аваад үзсэн тийм ээ. За, ямар ч ингээд 94 54 50 57. За, энэ бол манай компани утас. Та бүхэн асуух зүйл байвал бас залгаад асууж болно. За, ингээд цаашлаад одоо сугалаа нэмэх үү хасах уу те. За, хэдэн ширхэг сугалаа гээд дараагийнх. За, дараагийнх Coupé ингэлээ. За, ингээд таны санамсаргүй сонгогдсон таны азын дугаарууд гээд. За, ингээд доошлуулад бүх банкны аппликейшнууд гараад ирж байгаа. За, Excel чи. Хааш орооч юу? За. За, ингээд сугалаагаа одоо үгүй. За, сугалаагаа одоо авцсан бол яаж шалгах вэ гэдэг. Манайхан одоо мессеж ирэхгүй болохоор код ирсэнгүй, яасангүй хийсэнгүй гэл те. Одоо код бол мессежээр очихгүй, сугалаагаа шалгах линк очиж байгаа. За, тэгэхээр энэ сугалаа шалгах гээд байж байгаа. Гранд Лото цэг дээр сугалаа шалгах. За, ийшээ дарлаа. Утасны дугаараа оруулна гэж. За, саяны дугаарыг оруулж. Тэгэхээр одоо бүх сугалаа нь гараад ирж байгаа ерөөсөө. Цаг, минут, өдөр судар бүх юмтайгаа гараад ирнэ. За, энэ өчигдөр би бас iPhone 17 Pro утасны тохирол дээр сугалаа авч харуулсан. Тэг өчигдөр авч харуулсан тий. За, энэ АЗ 113-аас нэг сугалаа байж байна. Тэ дараагийн саятангаас нэгийг авч үзсэн. АЗ 10 112 буюу iPhone-оос бас нэгийг авсан өчигдөр тий. Яг он сар өдөр цаг минуттайгаа байж байгаа АЗ 109-өөс гээд ингээл сугалаануудаа шалгачихна. Ерөөсөө амархан тий. За. Өдрийн мэнд, өчигдөр өглөө хийсэн гүйлгээ код ирэхгүй байна гэж. Харин Гранд Лото цэг мн рүү ороод шалгаарай. Линкээр ороод шалгачихдаг амар юм билээ гэж. Харин тийм ээ. Одоо гоё амар болсоо. За, одоо би микгүй явж байгаа учраас урд нь гараад ярьчихаар жоохон холдож магадгүй. За, сугалаа руу орч. За, сугалаа руугаа ороод ингээд за тооруулч. За, мэдээж саятан дээр бол 1400 орчим сугалаа гардаг. За, тэгэхээр эхний шилэн хоргонд буюу одоо та бүхэнд бол эхний шилэн хоргон 1400 гэдэг чинь ерөөсөө эхнийх нь бол тэг эсвэл нэг гэсэн одоо тоогоор л эхэлнэ шүү дээ, тийм ээ. Тэгэхээр тэг тэг нэгээс авахуулаад 1400 хүртэл сугалаа байгаа. А тэгэхээр эхний шилэн хоргонд бол тэг 1 2 л орно. Ерөнхийдөө бол манайхан ер нь байнга ордог хүмүүс бол мэдж байгаа. Бас шинээр орсон хүмүүс бас мэдэхгүй байж магадгүй, би ингээд хэлээд өгчээ те. За, 2-оос 9 хүртэл хасагдана. Эхний шилэн хоргоноос хасагдж байгаа шүү. Яг гэвэл хоёроор эхэлсэн сугалаа байхгүй те. Одоо жишээ нь юу гэдэг тэг 2 57 гэдэг дөрвөн хорготой байгаа шүү дээ. Тийм сугалааны дугаар бол байгаа. А харин. 24 50 ч юм уу те, Аз 111 дээр 24, одоо 25 ч юм уу, ингээ 2-оос 9 хүртэл энд эдгээр тоонуудаар эхэлсэн сугалаа байхгүй учраас хасагдана шүү. За, жоохон ойртол наа чинь дуу сонсогдохгүй гэж. За, ингээд эхний шил оронд бол тэг 1 2 орно. За, дараагийн шил оронд орох бөмбөлгүүдийн ард нь сугалаанууд нь одоо тэдэн шиг сугалаа байна гэдэг нь гарч одоо харагдаж байгаа тий. За, одоо энэ машин руугаа харуулж. Өнөөдөр микгүй жоохон чангахан ярих хэрэгтэй болж байгаа шиг байна да. Сайн уу? За, сайн уу? За, энэ сугалааны автомат машин одоо дэлхийн сугалааны стандартын одоо шаардлагыг хангасан сугалааны автомат машин. За, энэ дээр бол одоо би ерөөсөө эхлэх гэсэн нэг товчийг дарна. Тэгснээр одоо ингээд 50 50 секундын зайтай өөртөө ажиллах нь байна. Ерөөсөө энд бол би одоо миний гарын оролцоо гэх юм бол би ерөөсөө бөмбөлгийг л хийх ёстой. Тэгээд л өөр зүйл байхгүй. За, тэгээд эхлэх гэсэн товчийг дарснаар эхний шил аврах ажил дуусаад одоо нэг бөмбөлөг дээшээ гарч ирээд дуусаад дараагийн шил аварга 50 секундын дараа өөрөө автоматар ажиллана. За, дараагийнх нь 50 секунд. Ингээд ер нь 50 50 секундын зайтай 4 минутын дотор азийн дөрвөн дугаар маань гарч ирнэ. За. Тэгэхээр одоо би ямар ч байсан бөмбөлгүүдээ харуулчихна. За, бөмбөлгүүд маань ер нь ерөнхийдөө бол тэгээс 9 хүртэл ийм одоо 10 бөмбөлөг байж байгаа. За, эхний шилэн орны бөмбөлөг тийм ээ. Эхний шилэн оргонд бол тэг 1 2 л орно, бусд нь үлдэнэ. Тэг 1 2 л орно, бусд нь үлдэнэ. За, хоёр дахь шилэн орны бөмбөлөг. За, би одоо яагаад ингэж харуулж байгааг гэвэл нөгөө нэг 50 секундтэй бас харуулж ингэж сайн харуулж амжихгүй учраас ямар ч байсан ингээд харуулчаад хажууд нь тавьчихна. За, гурав дахь шилэн оргоны бөмбөлөг тэгээс 9 хүртэл харагдаж байна. За, тэгээс 9 хүртэл. За, гурав дахь. За, дөрөв дахь шилэн оргоны бөмбөлөг мөн адил тэгээс 9 хүртэл. За, манайхан бол одоо нөгөө саятан дээр бол тэгээр эхэлсэн эсвэл нэгээр эхэлсэн сугалаа аль алийг нь бол авчихсан байдаг те. За, тэгэхээр одоо бүгдэнд нь л боломж байгаа гэсэн үг. За. За, ингээд эхний хоёр бөмбөгийг хийчихье. Эхний Арчин уу? За, тэг 1 2 л орсон. Бусд нь ингээд үлдэж байна. Тэг 1 2 орсон. Бусд нь үлдсэн. За, Алфардын одоо сүүлийн нэг 40% үлдсэн байна. Тэгэхээр айгүй хурдан дүүрч байна. Тэгээ сая бараг 2 хоногийн дотор энэ чинь 23% байсан гэлөө те. Бараг 48 цагийн дотор хэдэн хувь явчихсан бэ? 23-аас 60 гэдэг чинь. 30 хэдэн, бараг 40% явчихсан шүү дээ 2 хоногийн дотор те. За, эхний шилэн оргоны хоёр бөмбөлөг орсон. Тэг 1 2 орсон. АЗ 111-ийн тохирол яг одоо эхэлж байна. Ингээд амжилт хүсье. Хорж исэн. За, хоёрхан бөмбөлөг байж байгаа. За, а а я за нэг нэг за нэг гараад ирсэн. Харуулчих. Тэгээс дөрөв хүртэл те. За. За. Яа, за одоо нэг гараад ирэхээр шууд 400 хэдэн сугалаа руу буугаад ирдэг. А тэг гараад ирвэл 800 хэдэн сугалаа байдаг те. За, ингээд тэгээс дөрөв хүртэл орсон, 5-аас 9 нь үлдэж байна. За, 10 50 гэж байгаа юм байна. Ямар гоё дугаар вэ те. 10 50 гэж байна. За, хоёр дахь шил орго ажиллаж эхэлсэн. Хоёр дахь шил орго ажиллаж эхэлсэн. Эхний шил оргоноос нэг гарч ирсэн. Өнөөдрийн сая төгрөгийн азтан за 3. За 3. За 1 3. 3 дээр дараа нь бүгд орно гэж. За. За. Бүгд орсон. За, бүгд орсон. 13 тан байна уу? 13 тан байна уу? 13 тан байна уу чинь аа. 113 live мөн үү? 111-ийн live явж байна. 111-ийн live явж байгаа. За, 3 дахь шилээ ажиллаад эхэлсэн явж байна. 3 дахь шилээ оргоноос тэг. Яа, за тэг. 1 3 тэг. За, дараа нь бүгд орно. За, бүгд орно. Оос. Одоо ингэж өнөөдрийн саятан АЗ 111. Ува. 5 6 7 8 9. За. Бүгд. За, мэдээж одоо сүүлийн бөмбөлөг. За, хаанаас хэн 134 байгаа юм биш үү? Энэ хэн бэ? Золзаяа Бямбадорж. За, 4 байгаа юм биш үү? 130 одоо 13 тэг 4 гэж байгаа юм байна. 13 20, за 13 20 өнгөрсөн байна. 13 тэг 3 байна. Яа, 3 4 2-ын 1 нь байна. 7. Яа. Энэ эхний 3 орон таарсан, сая 2 хүн байж тээ энд 13 4 гэдэг те. Яа за. Мэдээж 7 болсон. За. Эхнээс нь 13 тэг 7. 13 тэг 7. За, утасны дугаар 99 76 96. За, одоо би мэддэггүй юм чи ойртоод ярьчих тоо. 99 76 тэг юу лээ? 76 96. За, ингээд харуулчих. 99 76 96. За, сүүлийн хоёрыг хэлчих. За, ингээ шууд залгач төө. 99 76 96 41 юм байна. За, саятан дээр бол манайхан нэг залгах нь гайгүй байлгүй дээ тий. Явцсан бүх дугаарыг л харуулчих. Аа, байна, сайн байна уу? А би Grand Systems хувьцаат компаниас холбогдож байна. Юунаас? Grand Systems. Аха. Юу лээ? Харин юу вэ? Аа, та Гранд Лото цэгийн минээс сугалаа авсан уу? 1000 төгрөгөөр. Сугалаа авсан юм би. А тий. За, юуны сугалаа авсан юм болоо? Сая төгрөгийн сугалаа юм уу? Өөр. Өөр сугалаа байгаагүй. Өөр сугалаа аваагүй юм уу? Нэг л тэгээ нэг л сугалаа л авсан. Саятангаас уу? Тий. За. А өнөөдөр уг нь тохирлын болохоос өмнө танд мессежээр мэдэгдсэн юм да. Энэ юу руу сайт руу ороод юу гэж очсон байна? Юу гэж очсон байна уу? Сайн хараагүй дээ. Мессеж уншдаггүй юм уу? Харин тийм хүүхэдтэйгээ л очсон. За, одоо сугалааг нь шалгана. Сугалаа шалгах гээд орчих. За. 99 76 96 41. 96 41. За. Ганц саятангаас ганцхан сугалаа авсан гэдэг энэ үү те? Тийм, ганц сугалаа. За. 99 76 96 41. За. Шалгая. Яана. Яана, тийм шүү дээ. Аа? Хэзээ авсан? Гэтэ нөгөө нэг юу 2 3 хоногийн өмнө бол. За, тийм байна. 2 хоногийн өмнө авсан байна. Яана яана, ямар аймаар азтай юм бэ те. Хүүх. Хожсон юм баха. Хожчихлоо л доо. Ой ой. Би бүр хүүхдээ хөөлөө гэрт явсан авсан байхгүй. Ааха. Аа, ер нь манай саятанг бол ер нь хүүхэдтэй нялх хүүхэдтэй хүүхдүүд хүмүүс аягүй их азтан болоод сая төгрөгийн азтан. Харин за одоо танилцъя да, одоо хэн бэ? Инхчин. За, хаанаас оролцов? Налаахаас. За, манай Налаахаас ч бас манай нэг 1000 төгрөгийн машиныг бас нэг хүн хожсон байдаг юм аа. Тэрийг бол мэдээгүй явж байна те. Одоо ганцхан сугалаа. Хорооны сугалаа нөгөө эгчийг үзээд. Аа, за. Тэгээд за энд нэг ороод үздэг юм уу гэд. Тэгээд саятан нөгөө нэг дүүрэх болж исэн байхгүй. Аа, тий. Тэгэхээр энэ. Яа. За, тэр Кромны эгчид л баярлалаа та өстө булган сүлтэй эгч шүү дээ. Харин тийм булган. За, одоо энэ бас live үзэж байгаа, дөнгөж одоо энэ live аар шууд залгаад ярьж байгаа шүү би. Аха. За. Тэ. Тэгээд энэ хүмүүст бас хандаад сайхан үг хэлээч хөө. Одоо ганцхан сугалаа аваад тэгээд азтай болцсон анх удаа тий. Харин тийм. За. Сугалаа бүтээлцэн хүмүүсд баярлалаа. За. Үнэн юм байна. За, баярлалаа. Хоёулаа эргээд холбогдъё. За. За. За, би сая коммент руу ч нэг хараал, утсаараа ярьж байгаа хүн рүүгээ ч нэг хараал дандаа ганц сугалаа авсан хүмүүс гарах юм а гэж. Харин тийм ээ, өчигдөр өнөөдөр хоёр бол өчигдрийн iPhone 17 Pro бас ганц сугалаа дархнаас. Гэхдээ бусад сугалаанд бол орсон л байсан л да. Яг тэр утсан дээрээс бол ганц сугалааг л авсан байсан. За, өнөөдрийн нөхөр бол бүр ямар ч сугалаанд оролцоогүй цор ганц саятанд л оролцсон байж тийм. Яста нэг аймар хүмүүс юм а тий. Машин дээр 15 сугалаа авсан мессеж ирэхгүй байна. За, энэ Гранд Лото цэгийн мэн рүү ороод сугалаа шалгах гээд байж байгаа. Ийшээ одоо дараа л утасныхаа дугаарыг хийгээд тэгээ сугалаагаа шалгах чинь шүү. За, тэгээд бас нялх хүүхэдтэй хүмүүс манай саятан бас нэлээ азтан болж байна, тийм ээ. Бас өмнө нь бас хаанаас билээ, Говь-Алтайгаас билээ бас нэг нялх биетэй хүн сая төгрөгийн азтан болж ирсэн. Саяхан бас нэг сая төгрөгийн азтан жоохон хүүхэд хэдэн настай юм бэ? 4 5 настай хүүхэд хөтөлж ирээд шагналаа хонжуураа аваад явсан сая төгрөгийн. Тэгээд манай ээжүүд бас мундаг байна. Боломжийг бол алдахгүй байна те. Тэгээ та бүхэн маань ч гэсэн одоо боломжийг алдалгүй оролцоорой гэж хэлмээр байна. За, өнөөдрийн саятан одоо азтан болсон хүнд баяр хүргэе Налайх дүүргээс азтан маань тодорлоо. За. Ингээд дараагийн одоо нэг refresh хийчих. Refresh хийчих. Одоо дараагийн одоо дүүрж байгаа сугалаанууд юу вэ? Ер нь Альфард маань бол хугацаанаас өмнө, тохирлын хугацаанаас өмнө бол дүүрэх юм байна. За, энэ сард бол хоёр машины тохиролтой RX Alphard гэсэн хоёр машины тохирол энэ сард явна. За, дараагийн саятан маань 60% таа болоод ирлээ. iPhone 17 Pro утас ер нь энэ хоёр маань ойролцоо байна да. Утас бол 50% таа орж байна. За. Хүү. За, баярлалаа. Тэгээд Альфардтай та бүхэн маань идэвхтэй оролцоорой. Сая бол 2 хоногийн дотор шууд 30 хэдэн хувиар өссөн. Маш сайн оролцсон хүмүүс. Одоо бол одоо нэг 40% аваад сүүлийн 40% л үлдсэн байна. Одоо 40, одоо ингээд 61 болчихж байгаа. гэдэг чинь сүүлийн 39% үлдэж байгаа байна. Тэгээд та бүхэндээ амжилт хүсье. Азтан болох болтугай. Баярлалаа.